За банкны хорооны гишүүд энэ өдөр мэндийг хүргье. Тэгээд орж ирж байгаа сандлыг дэмжиж байна. А мэдээж хэрэг энэ одоо санал цаад утга агуулгаараа нөгөө Монголын төр илүү цахимжиж иргэдийнхээ төрөөс авах үйлчлэгийг илүү хөнгөвчүүлж хүнд суртлыг багасгах гэдэл зориулж хийгдсэн байгаа. Тэгээд энэтэй холбогдуулаад харин нэг зүйлийг Нямбаатар сайдад хэлмээр байна. Саяхан би яг хүний би одоо сураг ажгаар биш өөрийн амьдрал дээр болсон зүйлийг танд ярьж өгөөд энийг анхаараачаа гэж хэлмээр байна. Одоо яг энэ шиг энэ амьдралыг сайжруулах гэж хөнгөвлөх гэд хийсэн юмнууд чинь амьдрал дээр харин хэрэгжихдээ юу болоод байна гэдгийг харахгүй бол болохгүй. Жишээл би дөнгөж саяхан натритын үйлчлэгээ авахгүй яг өөрийн биеэр натриттер очлоо. Миний урд 2 хүн байна. Гэхдээ 3 хүнд үйлчлэгээ үзүүлэх гэдэг. Би 30 минут хүлээгээд би гарын үсгэл ороод зураад гарах хэрэгтэй байсан. Болдгүй яваад орсон чинь өө та ахиад цаг хүлээ. Би 30 минут хүлээцсний дараа энэ 2 хүнийг та ахиад 30 минут хүлэн. Та өөрөө орж ирээд дахиад 30 минут хүлээгээд энийгээ зураад гарна гэж. Би гарын үсгэл өгөх гэдэг юм шүү дээ. Цаг 30 минутыг надад хэлж өгч. Одоо яг ордны энэ хажуугийн үйл төрчний эвлэлд байж байгаа натритыг би ярьж байна. Тэгвэл би ямар хүчтэй юм бэ гэсэн чинь Монголын натритын үйлчлэгээ цахим хэлбэрч шилжээд 3 жил болж байна гэд над руу ширв татчих байгаа байхгүй. Цахим үйлчлэгээнд орно гэдэг чинь удаашруулахын нэр биш. 5 минут хүрэхгүй хугацаанд ууг нь би үйлчлэгээ аваад гарах байтал надад натритаар би гарын үсгээ зураад гарах ажил цаг 30 минут өгч байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө бид нар чи юмыг цахимжуулаад хурдлуулад байх гэсэн чи ярина амьдрал дээр ийм болцоо явж байгаа юм. А натритын үйлчлэгээ гэдгийг бол ёстой иргэн болгон цаг тутам давж байгаа байхгүй. Ёстой иргэн төрж байгаа төрийн үйлчлэгээ чи. Тэгэхээр сайд минь энийг яг харж үзэж тэгээ нөгөө зөв юм бодоод хэрэгжүүлж байгаа бол зориг нь хөнгөвчлөх ёстой. Натритын чинь харин ийм шилжчихсэн учраас та одоо ингэж удаан хүлээдэг болсныг мэддгүү мүү гэх маягийн миний өдөөс асуугаад сууж илээ. Энэ бол ахиад дам яриа биш шүү. Энэ чинь би яг амьдрал дээр өөрөө үтсэн юм а ярьж байгаа. Энийг нэг анхаарч өгөөч гэж би сайд хэлмээр байна. За баярлалаа.